Өглөөний мэнд. За, өглөөний. За, шууд ингэж явах юм. Тийм ээ. За. За, нэцэгдэх. За. Би арай болоогүй байна. Гэс юу яачвал. Хуцаа өмсөд нэг ганц мэйл явуулчих болох гэдэг. Яг ойлоо ингэ явж шахах юм уу? За, одоо ч бол гадаад орон шиг байна гэдэг шиг сайхан байна. Өглөөний мэнд ах. За, баярлалаа. За, Улаанбаатар хотоос хөөрөөд тасралтгүй 7 цаг ниссэн дараагаар бид яг одоо бол Балтийн тэнгисийн дээр нисэж байна. Бидний нислэг бол Франкфуртаар дамжиж явах байгаа. Тэгэхээр нэг цаг орчмын дараа бол Франкфурт дээр газартаад транзит хийгээд цаашаа Даблин хот руугаа явах байгаа. Тэгээд эхний хоолн дээр бол унтаас ирүүний дундуур хоолоо идээд ингээд хаарлаа. Сая бол бас хоёр тийм өнгөн 100 шин дээр сайхан хоолж аваад ер нь бол нойр багтай, ядралт ихтэй ингээд явж байгаа ч гэсэн би энэ Свисийн витаминуудыг байнга бол хэрэглэдэг. Яг энэ хоёр эрхтэй түүнийг танилцуулаад өдөс хүртэлжсэн. Мөнтэй та бүхэнд танилцуулж байсан. Энэ бол юу гэхээр коллаген болон Bright Skin Booster гэдэг арьсыг эргэлжүүлж цайруулах юм витаминууд байж байгаа. Өстой байнга тогтол хадгарч ажилладаг Свисийн бүтээгдэхүүнүүдийг танилцуулах бай ингээд витаминаа хэрэглээ гэж бодлоо. Тэр бол яг нь миний хувьд ер нь та бүхэн ч гэсэн тийм байдаг байх. Нэг жоохон ядраад нойр багтаа ингээд яваад ирэхлээр дороо арьс бараагаа ер нь ядраад нүн дээрээ ядарсан болоод явж чаддаг. Тэгээд энэ бүхнийгээ бол коллаген Bright Skin Booster витаминдаараа зохицуулж одоо явдаг. Тоглоомор гэх юм уу, арай уянгаар гэх юм уу. Миний гол сайхны нууц. За, тэгээд амжилт. За, эхний 9 цагийн нислэгийн, нэлээд урт 9 цагийн нислэгийн дараа бид нар Франкфурт хотод газардсан болвол Франкфурт хотод 3 цаг хүлээсний дараагаар Даблин хотын нислэг руугаа ороод 2 цаг нисээд ирсэн байна. Ер нь бол Ирланд улс өөрөө викингчүүдийн өлгийн нутаг гэж хэлчих болно. ЮНЕСКО-гийн бас урлаг утга зохиолын хот гэж бүртгэгдсэн байдаг. Хамгийн сонирхолтой нь бараг 50% орчим иргэд нь өөрөө 30-аас доош насны залуучууд байдаг. Ер нь энэ хотоос маш олон сонирхолтой зүйлүүдийг харж болно. Та бидний хамгийн сайн мэддэг Guinness пив 1759 онд энэ хотод бас мэндэлжсэн ийм түүхтэй байд юм байна. Дээрээс нь Европын хамгийн том парк, Америкийн нэгдсэн улсын Central Park-аас ч бараг том ийм парк бол бас энэ улсад, энэ хотод бас байдаг. За, тэгээд бид энэ удаа бол бизнес уулзалт, бизнес аяллаар ирсэн байгаа. Тэгээд санаачлага нэвтрүүлгийнхаа 10 дахь дугаарыг хийж байгаа. Энэ удаа бол маш олон сайн сайхан санаачлагуудыг та бүгдэд танилцуулах болно. Boosters-ийн зүгээс бол бидний хийж байгаа хамгийн сонирхолтой нэг санаачлага бол өөрөө 11 хүн буюу 2 дээр нэмэх нь 9 хүнд, залуучуудад Boosters-үүд booster-үүдтэй тэтгэлэг олгож байгаа. Ирланд улсад бүтэн нэг жил мэргэжлийн хэлний сургуульд. Тэгтээ тэр тусмаа Даблин хотын хамгийн шилдэг сургуульд бас сурах ийм тэтгэлгийг бид нар олох гэж байгаа. Тэгээд бид нар дөнгөж газардсны дараагаар болоод манай YouLearn сургуулийн хамтын ажиллагаа партнер хариуцсан захирал Цанкер ирсэн байна. Hello. Hello. Welcome to Dublin. Nice to see you. Nice to see you. Yeah. Welcome. Сайн байцгаана уу? Миний нэрийг Цанкер гэдэг. Би Ирландын YouLearn сургуулийн хамтын ажиллагаа хариуцсан захирлаар ажилладаг. Бид Даблины нисэх буудал дээр байна. Тавтай морил booster үүдээ. Бас тавтай морил Маки. Эцэст нь та энд ирлээ. Нэлээд урт аялал байсан байх, тийм үү? Тийм ээ. Урт ч гэсэн сайхан аялал байлаа. Мэдээж та бүхэн маш олон залуучуудыг энэ хотод, энэ улсад хүлээж авч байгаа байх. Тэгэлгүй яах вэ? YouLearn сургуулийн хувьд 40 жилийн хугацаанд маш олон улсаас оюутнууд жил бүр ирдэг. Гэхдээ би монголчуудад илүү их хайртай шүү. Тэд нислэгээсээ буугаад хамгийн түрүүнд юу мэдэрдэг вэ? Миний бодлоор мэдээж бүгд л амжилттай сурахыг хүсэж байгаа. Ирланд үүнд маш тохирсон. Бас дээрэс нь зочломтгой газар шүү. Эрүүл байна, эрүүл амьдралынхаа хэм маягтай анхаарна, эрүүл мэндтэй анхаарна гэдэг нь ер нь бол зөвхөн өөрийгөө хайрлаж байгаа, зөвхөн өөрийнхөө төлөө хийж байгаа үйлдэл биш. Энэ нь бол эргэн тойрон ойр дотныхаа ажил, алба, бизнес бүх юмдаа хариуцлагатай байгаагийн хамгийн том ухамсартай одоо үйлдэл гэж хэлж болно. Би бол дулаарснаас хойш жоохон гүгээд байгаа. Тэгээд энэ хэм маягаа бас үргэлжлүүлээд явъя гэд хичээж байна. Энд нэг зүйл бас их гоё анзаарагдлаа. Өглөө ингээд парк дээр гүгээд явж байхад нутгийн иргэд бүгдээрээ ингээд мэнд мэдээд амжилт хүсээд бас ингээд сайхан одоо юу гэдэг юм би нэг арай зөв юм хийж байгаа мэдрэмж төрүүлээд дэмжиж байгаа нь бол маш гоё байлаа. Энэ бол бас нэгэн санаачлах шүү байна. За тэгээ хэдүүлээ энэ улсын нийслэл хотод зайлшгүй заавал үзэж харах ёстой зүйлүүдийг хийцгээе. За өглөөний мэнд гүн цагаан зузаан үйлсийн доор орших Ирланд улсын нийслэл Даблин хотод эхний хоногоо бид нар өнгөрөөлөө. Яг одоо бол Макдоналдсаас гарч ирж байна. Одоо манай багийнханд нэг байдаг одоо юу гэдэг нь соёл бичигдээгүй хууль байдаг. Тэр нь юу вэ гэхээр аль ч улсаар ер нь зорчоод явж исэн хамгийн эхний өдөр нэг арай жоохон хоол шигээд Макдоналдс иддэг байж байгаа. Тэгээд саяны Макдоналдсаар бид нар үйлчлүүлээ гарч ирэхдээ нэг санаачлагтай гарч ирлээ. Тэр нь юу вэ гэхээр wet tissue буюу ноцлол биткаар бол үйлчлэхгүй байгаа маань. Кисэн хэдий ч гэсэн шууд байхгүй гэхгүйгээр та ширээгээ арчих гэж байна уу? Яасан бэ? Ямар асуудал учирсан бэ гэдээ ингээд асуусан. Би гараа арчих гэсэн юм а гэсэн чинь аа за уучлаарай байхгүй гэд. Санаа нь юу вэ гэхлээр ер нь үйлчилгээний байгууллагынхан эхлээд хэрэглэгчийн үйлчлүүлэгчийн асуудал юу байна гэдэг дээр фокуслж байгаа нь өөрсдөө ийм боломжгүй, ийм юм байхгүй гэхээсээ илүүтэйгээр ямарваа нэг зүйлийг шийдвэрлэчихье гэд хандж байгаа нь бол маш гоё авууштай санагдлаа. За ямар ч өнөөдөр тэгэхээр хэдүүлээ нийтийн тээвэр ашиглана. Нийтийн тээврээс санал санаачлаас юу байна хаарна. За нийтийн тээвэр ашиглахын өмнө бид бас зөвлөмж авлаа. Юу вэ гэхээр зүгээр картаараа contactless ингээд төлөө явчих болох юм болов уу гэж бодсон чи үгүй юм байна. Заавал ATM-нээс бэлэн мөнгө аваад түүнийгээ бас coin олгоод зоосоор үйлчлүүлдэг ийм соёлтой байна. Тэгэхээр ямар ч сан coin-той олж авна. Тэгээ ямар хэдүүлээ хамтдаа суугаад гарцгаая. You want some coins back? За ойролцоогоор нэг 10 орчим километр газар нэг 30-аад буудал явж бас нийтийн тээвэр ашиглаж үзлээ. Тэгээ ер нь бол үн маш боломжийн санагдлаа. Нэгдүгээр, хоёрдугаар хоёр давхар дандаа автобусууд байдаг нь энэ хотын бас нэгэн өнгө үзэмж яа харахгүй мөн. Тэгэд над зүгээр нэг ийм юм бодогдлоо. Сая 40-од минут явж байна. Энэ хугацаанд гудамжинд явж байгаа хүмүүс тэгээ бас энэ нийтийн тээвэр ашиглаж байгаа хүмүүс ч байд юм уу. Нэг нэгнээ огт танихгүй ч гэсэн нэлээд гоё юм найрсаг, стресс багтай, зам тавьж өгч байгаа нэгэндээ баярлдаг, инээдэг, талархдаг, гараа өргөдөг тий. Ийм гоё соёл болвол маш гоё санагдлаа. Энэ нь юу вэ гэхээр ер нь бол бас нэгэн санаачлагалтай хүн өөрөө өөрөө аз жаргалтай, стрессгүй, амар тайван энэ амьдралыг бие хүн бүр нийгэмд оролцож амьдарч ажиллаж хөдөлмөрлөж байгаа энэ хүмүүс анхаарна гэдэг бол маш чухал гэж бодож байна. За, яг одоо бол би Bank of Ireland буюу Ирландын төв банкны барилгын дэргэдээс нэгэн тайлбарыг хийх гэж байна. Энэ нь юу вэ гэхээр анх бол 1739 онд энэхүү барилга Ирландын парламент буюу улсын хурлд зориулагдсан баригдажсэн бол 1803 онд энэ барилга өөрөө банкны болж хувирсан юм байна. Мэдээж энэ нь бол тухайн үеийн улс төрийн нөхцөл байдлаас хамаарч бас энэ шийдвэр гарч шилжижсэн. Гэхдээ тухайн үедээ бол ердөө 40 мянган паундаар 8 хийгдэжсэн гэж бас тэмдэглэгдэж үлдсэн байна. Бас нэгэн сонирхолтой зүйл юу вэ гэхээр энэ барилгад газрын давхар буюу нэг давхар нь өөрөө ерөөсөө ямар ч цонхгүй. Энэ ямар учиртай юм гэхээр 1800-аад оны үед цонхноос, цонхны тооноос хамаарч татвар авдаг байсан. Тэгэхээр татвараас одоо тойрсон гэх юм уу, бас зардлыг хэмнэсэн ийм шийдэлтэй архитектур гэдгээрээ бас онцлог юм байна. Мөн одоо хүртэл эртний хуучин хэв загвараа хадгалж ингэж явдаг учраас маш олон гоё түүхэн кино болон баримтат нэвтрүүлэг бичлэгүүдийг олвол одоо хүртэл энэ хийж идэм байна. За, дөнгөж сая бол хэсэг shopping хийгээ гараад ирлээ. Нутгийн уугуул болон суугуул иргэдийн өгсөн зөвлөгөөний дагуу Brown Thomas нэртэй энэхүү 175 жилийн настай энэ дэлгүүрээр зочлоод гарлаа. Өндөр зэрэглэлийн, тансаг зэрэглэлийн бүтээгдэхүүнүүд зардаг. Дээрээс нь бас Ирландын алдартнууд үйлчлүүлдэг гэдгээр онцлог юм байна. Private буюу ийм хувь одоо VIP сервис үзүүлж, дэлгүүрээ бас зарим тохиолдолд хааж агаад зардаг ийм онцлогтой юм байна. Тэгээд ер нь бол ямар ч сан яг энэ үед бид бас гоё улирлынх нь ийм хямдралтай таарлаа. Нэлээд олон төрлийн өндөр зэрэглэлийн брэндүүд маш өндөр хэмжээний хямдрал зарласан байт юм байна. Сэтгэл ханамжтай. За, яг одоо бол би Ирландын хамгийн алдартай, хамгийн эртний сургууль дээр ирсэн байна. Энэ зогсож байгаа хэсэг маань бол энэ сургуулийн алдарт номын сан. Гэхдээ зөвхөн энэ сургуулийн биш, дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй номын сангуудын нэг. 65 метрийн урт, 200 мянга гаруй эртний маш ховор бүтээлүүдээс бүрдэх энэ номын сан бол тэр чигээрээ урлагийн бүтээл. Дотор нь зөвхөн ном тохимлоос гадна маш олон дэлхийн алдартнуудын гантиг чулуун, сэлбэр юм хөшөө юу баримлууд байж байна. Ньютон, Сократ, Шекспир гэх мэтчил. Энэ дүрслэл, хэв загвар, дизайн ч гэдэг юм энэ шийдлийг хараад үзэхлээр нэлээд ойр санагдчихж магадгүй. Юу вэ гэхээр Harry Potter болон Star Wars, Game of Thrones ч гэдэг юм уу энэ алдарт зохиолууд бол бас эндээс хэв загварынхаа одоо шийдлийг олж авсан байдаг юм. Ер нь бол энэ сургууль өөрөө Trinity College гэдэг 1592 онд Хатан хаан 1-р Элизабетийн зарилгаар одоо байгуулагдаж ашиглалтанд орж ирсэнээс хойш Dublin University of Dublin гэдэг Даблины их сургуулийн цорын ганц коллежоор одоо байж ирсэн. Тэгээд энд бол маш олон алдартнууд төгссөн, одоо төгсөгчдийн холбоонд байдаг юм. Жишээлбэл, Ирландын хамгийн анхны ерөнхийлөгч, мөн хамгийн анхны эмэгтэй ерөнхийлөгч гэх зэрэг бас мундгууд бол энэ сургуульд боловсрол эзэмшсэн байт юм байна. Тэгээд мэдрэмж үнэхээр гайхалтай. Ер нь бол төгс гэх үгэд нэлээд ойрхон юм байна. За, үргэлжлүүлээд та бүхэнд би бас нэг сонирхолтой зүйлийг харуулъя. 18 дугаар зуунд баригдсан энэ номын сан өөрөө, энэ номын санг одоо жилд дунджаар 500 мянга гаруй жуулчид үзэх гэж бол ирдэг юм байна. Одоо яг энэ чинь харагдаж байгаа зүйл бол Ирландын дундад зууны үеийн хөгжмийн одоо зэмсэг байж байгаа. Тэгэд алдартай нь юу вэ гэхээр энэ нь өөрөө Ирланд улсын бэлэг тэмдэг болсон. Гиннес шар айраг болон Ирландын зоосон мөнгөн тэмдэгтүүд дээр бол энэ дүрслэлийг та бүгд харж ирсэн байхаа гэж бодож байна. За, дөнгөж сая номын сантад дэлгэрэнгүй танилцаад гараад ирлээ. Энэхүү сургуулийн номын санд Их Британи болон Ирланд улсуудад хэвлэгдсэн нэг ширхэг ном бүр одоо хуулбарлагдаж ирэх зохиогчийн бүрэн эрхтэй юм онцгой онцгой эрхтэй байд юм байна. Тэгээд Оксфорд, Кембрижийн загвараар баригдсан энэхүү Ирланд улсын үнэт чухал одоо соёлын өв бөгөөд боловсролын салбарын маш чухал хөрөнгө оруулалт бол их бүтээн байгуулалт, хөгжил дэвшил, шинжлэх ухаан бүх одоо салбаруудаа хийсэн хамгийн чухал хөрөнгө оруулалтуудын нэг байна. Тэгэхээр бид нар эндээс суралцаж болох санаачлага юу вэ гэдэг ингээ хараа үзэхлээр үнэт түүхтэй, урт хугацааны соёл өв заншилтай энэ хөгшин Европ, Европын байнга урдаа тавьж анхаардаг энэ боловсролын систем тогтолцоо, энэ их бүтээн байгуулалтыг бол бид нэр хуулбарлаж, даган дуурайж, магадгүй энэ одоо санаан дээр нэмж зайлшгүй өөрсдийн боловсролын салбартаа анхаарах нь зүйсэн хэрэгэ гэж бодож байна. За, яг одоо бол бид Henry Street буюу Даблин хотын бас хамгийн завгүй төв зэг орших ийм худалдааны гудамжин дээр алхаж байна. Энэ худалдааны гудамж өөрөө маш онцлогтой. Юу вэ гэхээр энэ ч сонгодог хэл хөгжмийн үзүүлбэрээс ахуулаад break dance буюу чөлөөт одоо бүжгийн үзүүлбэрүүд хүртэл явагддаг нэлээд юм чөлөөт гудам байгаа. Тэгээ энд бол байхгүй брэнд гэж алга. А нэг нэг тийм, хоёрт бол энэ ч Даблин хотын хамгийн хөгшин, хамгийн том эх дэлгүүр байдаг. Энэ бол Arnotts, 1843 онд энэ дэлгүүр хамгийн анх үе таалгаа нээж исэн байна. Одоо хэдүүлээ харин энэ ч иргэдийн хэлдгээр, зарим жуулчдын хэлдгээр хадаас, нөгөө нэр нь бол бас зүүч гэж хэлэгддэг. Нэлээд бас ийм урлаглаг энэ хотын төв зэгт баригдсан хөшөөтэй танилцгаая. Нийтдээ 120 метрийн өндөртөө энэ Spire нэртэй энэ хөшөө нь доотлын суурийн хэсэг нь бол 3 метрийн диаметртэй, дээшээ нэлээд нарийсныг анзаарж байгаа, хамгийн дээд нарийн хэсэг нь бол 15 см хүртэл нарийсдаг юм байна. А маш хүчтэй салхитай өдөр дээд үзүүрээс 1.5 м хүртэл хөдөлгөөн орж бас найгах юм тохиолдол байдаг гэдэг тийм мэдээлэл байна. Энэхүү хөшөө нь ер нь 2002 оны 12 дугаар сард баригдаж эхэлснээс хойш нэг сар гаруй хугацаанд баригдаж дуусаад, 2003 оны 1 сарын 21-нд нээлттэй хийснээс хойш одоо хүртэл хотыг чирэмж байна. А зэвэрдэггүй ган төмөр хийцлэлтэй энэхүү Spire нэртэй, зарим тохиолдолд хадаас, зүү те маш олноор нэрлэгдэж байгаа энэ хөшөө бол ямар ч байсан Ирланд улсын эрх чөлөө, колоничлоос гараад шинэчлэлийн эхлэлийг бас бэлэгдсэн нэлээд түүхэн дурсгал барилга юм байна. Тийм ээ, энэ та бүгдийн харж байгаачлан хүн жинхнээсээ дэрэгдэнэ. Би сая зогсож байна. Зураг бичлэгийг авчлаа. Юу гэхээр энэ болвол Stephen's Green гэдэг нэртэй парк. Даблин хотын хамгийн романтик хэсэг гэж ойлгочих болно. Ер нь бол энэ парк өөрөө энэ улсын, тэгээд энэ нийслэл хотын өнгө дүр төрх, соёлыг нэлээд илтгэсэн ийм байгууламж байгаа. Ер нь бол яг энэ хажууханд нь King Street, York Street, Grafton Street гэдэг ерөөсөө маш их завгүй хүмүүс шавсан тий хүмүүс түн бум бужигнасан юм худалдааны төвүүд, олон брэнд дэлгүүрүүд ч гэдэг юм уу, олон олон офис барилгууд ч гэдэг юм уу байж байгаа. Тэгээ яг энэ парк руу дөнгөж орж ирээд зогсоход стресс тэгээ бүх юм тайлагдаад айгүй гоё юм нам тайван, амар амгалан ийм орчныг бүрдүүлсэн байна. Энэ орчин болвол ер нь хуучин 17 дугаар зуунд чинээлэг эрхмүүдийн юм хувийн ногоон бүс байсан. Гэхдээ 19 дугаар зуунд, 1880 онд дахин шинэчлэгдээд алдарт нөгөө Гиннесийн гэр бүлийнхаа үнийг дахиж тохижуулж олон нийтэд хүлээлгэж өгч одоо нээлттэй юм парк болгосон юм байна. Та бүгдийн түрүүний харсанчлан энэ ч бол нугас, хүн, хэрэм гэл ингээд маш олон. Дээрээс нь бүр 30 гаруй төрлийн юм төрөл зүйлийн шууд бас байд юм. Тэгэд ийм гоё тайван бүс болцсон байж байна. Яг энэ паркийн дунд байгаа энэ усан байгууламж цөөрм өөрөө хот дундах хамгийн том юм усан байгууламж гэж явд юм байна. Тэгээ би түрүү нөгөө нэг романтик байгууламж гэж яагаад хэлээд байгаа вэ гэхээр энэ ч маш олон залуучууд бас нэг нэгэндээ хайр сэтгэлээ илчилж, одоо гэрлэх санал ч гэсэн тавьдаг тийм уламжлал байд юм. Нилээн том юм байна. Нийтдээ 9 га юм талбай. Тэгээ энэ тэндээ бол бас гой гой юм cozy гэж ярьдаг тухтай намуухан юм гой орчнууд байж идэг. Зарим нь номоо уншиж идэг, зарим нь Хосууд бас гоё ингээд сууж идэг, хүүхдүүдээ салхилуулж идэг, амьттай салхилуулж идэг ийм гоё орчин. Тэгээ яг баг зэрэг атархчлаа юу вэ гэхээр ийм гоё ногоон, ийм гоё агаартай, ийм гоё тайван, ийм бүс мэдээж Монгол улсад маань бол дутагдж байгаа. Тэгээ энд нэг санаачлаг байна. Тэр нь юу вэ гэхээр хэдүүлээ ер нь бол Улаанбаатар хот маань нэлээд завгүй шахаад busy юм болж байгаа ч гэсэн ногоо байгууламжаа тэлэх, нэмэгдүүлэх энэ зүйлүүд дээр баг багаар алхам ахиц хийж ажиллах нь бол зайлшгүй зөв юм байна гэдэг санаачлага. Энд өөрөөр хэлбэл зөвхөн ингээ амар тайван байхасаа гадна хүмүүс өглөө нь гүйж гин, тоглож наадж гин, хүүхдийн тоглоомын байгууламжууд байна. Дээрээс нь соёл өв уламжлаа хадгалж гин. Экосистемийг нэмэгдүүлж гин. Үнэхээр гоё. За, бүгдээрээ хамтдаа Ирландын хамгийн алдартай брэнд болох Guinness-ийн музейтэй танилцъя, үг төвтэй танилцъя. Артур Гиннес, Гиннесийн гэр бүл Ирланд улсын ард түмнийг бүтээсэн энэхүү Гиннес гэх гайхалтай брендийн бүтээн байгуулалттай дөнгөж сая танилцж дууслаа. 1720 онд дөнгөж Лондонд модонд орж эхэлжсэн хар шар 1759 оноос хойш Гиннес гэх брэндтэй Ирланд улсад бүтээгдээд өнөөдөр хүртэл чанар стандарт бүх юмаа сайжруулж түүхийг бичиж ирсэн байна. Артур Гиннес анх 1759 оны 12 сард яг энэ ч бидний сууж байгаа энэ бүх газар маш өргөн удам, өргөн том энэ газрыг 9000 жилийн хугацаатай маш хямдхан түрээсийн төлбөртөөр түрээслэх гэрээ ээж үйлдвэрээ байгуулж ирсэн байна. Тэгээ бид танилцаад ингээд үзэхлээр нууцсан юундаа ингээд хараад үзэхлээр арвай буюу тэр одоо дивэнд шар аргинд хэрэг болдог хамгийн гол түүхийн идэ roast-лох үнэ бүтээгдэхүүнийг өнөөдрийн ийм гайхалтай тусгай амттай дээрээ cream-тэй одоо төгс тий бүтээгдэхүүн гаргахад боловч ойлгож чадсан юм байна гэж ойлголоо. Бас нэг онцлог бол хийдэг хувь нь ус байдаг юм. 1929 онд анхны хэвлэлтэнд өгчээсэн сурталчилгаанд зарим тохиолдолд Гиннес шар арги өөрөө эрүүл мэндийн ач холбогдолтой тустай гэсэн заалтуудыг бас онцлог сурталчилгаанд тавьж ирсэн байна. Уухтай Sláinte гэж хундагны ерөөл үгээр уудаг энэхүү соёлын энэхүү брэндтэй танилцахад үнэхээр батлахын аргагүй сайхан байлаа. Сайн байна уу? Таны нэрийг хэн гэдэг вэ? Намайг Изабел гэдэг. Баярлалаа. Намайг Наки гэдэг. Танилцахад таатай байна. Даблин хотод амьдардаг манай найзууд танай рестораныг зочилж үзэхийг бидэнд санал болгосон юм л да. Тэгээ бид утсаар нь холбогдоод захиалга өгтөл ганцхан ширээ сул байгааг сануулсан. Тэгэхээр танай газар нилээн завгүй байдаг болол та. Манай ресторан бол маш олон жилийн түүхтэй, мөн Даблин хотын яг зүрхэн зэгт байрладаг. Ерөнхийдөө бол уух юм болон хоол гаргадаг гастропаб. 3 жилийн өмнө арай тэр чиглэлээрээ болон пив, хоол гаргадаг байдлаараа алдартай байсан. Одоо бол бид жаахан өөрчлөөд арай илүү завгүй night club чиглэл рүү оруулсан. 5 дахь болон хагасааны орой 11-ээс хойш эхлээд night club нээдэг. Тийм ээ, тэгэхээр бид нар одоо арай коктейл болон уух зүйлсээрээ танигдсан байгаа. Гэхдээ хоол ч гэсэн энд маш гоё байдаг. Стейк байна. Та энд хэр удаан ажиллаж байгаа вэ? 2 жил. Танахыг зорин ирсэн зочид үйлчлүүлэгч нар яг ямар мэдрэмж авахыг хүсдэг вэ? Олон төрлийн мэдрэмжтэй үйлчлүүлэгчид. Энэ бол олуулаа суухад, party хийхэд маш гоё ресторан. Бидэнд 20 хүнд зориулсан том set менюнүүд сонголтоорч байдаг. Мөн охидууд ирээд зураг авахулах дуртай. Ерөнхийдөө ер нь их сонирхолтой гоё газар. Чимний хэлэх гээд байгааг ойлгож байгаа биз дээ? Маш их баярлалаа. Баярлалаа. Би яг амьдралдаа баг анх удаа яг ингэж болгосон стейк идэж байна. Энэ бол үнэхээр гайхалтай. Би medium well авсан. Яг сайхан дотор болцсон таасан, гаднаа ямар ч дэлгэл байхгүй. Гадна нь маш гоё crispy, маш гоё зөөлхөн. Стейкийг ингэж болгоно гэдэг нь бол үнэхээр авьяас. Энэ бол яг урлагийн бүтээл. Өнөөдөр завгүй гүйж яваад коллаген амжуулаад байна одоо болж. Та энэ чинь англи хэл сурахыг хүсэж байна уу?